хавцсуудлын үндэсний төв энергимэд эмнэлэгтэй уг одоо 100,000 метр квадрат талбай бүхий эмнэлгийн зориултын байрлалыг хавцсуудлын үндэсний төвийн өртгөлийн нэг хэсэг болгон ашиглах ийм урьдчилсан гэрээ бол хийсэн. Гэхдээ гэрээ бол бидэнд одоогор төсөвт ямар нэгэн мөнгө байхгүй байгаа учраас энергимэд эмнэлэгтэй гэрээ хийхдээ бид төсөвт мөнгө ортол үн төлбөргүй ашиглах буюу урьдчилсан байдлаар тухайн байр талбайд ашиглавал бид ямар ямар үйлчилгээг оруулах уу гэдэг юм төлөвлөлтөө хийх тэнд зохион байгуулалтын нэлээдгүй их ажил байгаа учраас тэр бүгдийг ажил явагдаж байгаа. За яг 2020 оны төсөвт үнэхээр энэ байшин хавтар судлын үндэсний төв өргөтгөл байдлаар ашиглаад явал хитэн хэмжээний мөнгө хэрэгтэй вэ гэдэг талаар бол бид бас өөрсдөө үйл ажиллагааныхаа төлөвлөгөө гарч байгаа зардал энэ бүх юм дээр суурлаад тооцоо хийсэн. Энд бол 19.3 тэрбум төгрөг үнэхээр хэрэгтэй. За энэ мөнгөний 6 тэрбум хүрэхгүй буюу 5.9 тэрбум төгрөг нь бол бид тэр шин барилга маань өөрөө тоногт хөөрөмж, тавилга, эд тогшил байхгүй байгаа учраас аливаа хүн шин орон гэр байшин савнд ороход заавал тавилга, эд тогшил байдагтай адил бидэнд бол зайлшгүй юм гарааны хөрөнгө оруулалт хэрэгтэй байгаа юм аа. Энэ бол нэг 5.9 тэрбум төгрөг байгаа. За мөн хавтар судлын үндэсний төвийн урсгал зардалт нь бол нэг 13 тэрбум орчим төгрөг байгаа. Энэ 13 тэрбум төгрөгөөс улсын төсвөөс бол нэг 4.5 тэрбум төгрөг гарахаар байгаа юм. Бусад зардлууд нь жишээлбэл 1.5 тэрбум төгрөгийг хавтар судлын үндэсний төвийн үйл ажиллагааны орлогоос бүрдчих. Нөгөө үлдсэн мөнгнүүд нь бол даатгалын санхүүжилтээр явчих боломжтой. Ингээд том утгаар нь яг төсөвт дарамт болж байгаа тоогийн аваад үзэх юм бол гарааны 6 тэрбумд хүрэхгүй мөнгө дээр нь ажилчдын цалин хөлс эмийн зардал буюу 4.5 тэрбум төгрөгийг төсөвт нэмж суулгах шаардлагатай харагдаж байгаа юм аа. Яг төсөвт энэ төсвийн төсөлд байгаа хэсгийг бол хэлж мэдэхгүй байна. Эрүүл мэндийн дагаж байгаа хуулиудтай холбоотой төсвийн тодтолтой холбоотой асуудлаар би энэ банк орон дээр цөөнх болсон юм аа. За ямар асуудлаар цөөнх болсон гэхээр энэ Монгол Улсын засгийн газраас 2018 онд хорт хавдрын өвчлөл нас оролтыг бууруулах талаар авч хэрэгжүүлэх арга хэмжээг нэг талаар энэ эрүүл мэндийн сайдад үүрэг болгосон юм байлээ. Энэ хавдар судлын үндэсний төвийн хажууд баригдсан энэ Энермед гэж компани барилгыг хавдар судлын үндэсний төвийн үйл ажиллагаа өргөтгөх 2-р корпус болгож ашиглах талаар ийм чиглэлүүд өгөгдсөн юм байлээ. Тэгээ энэ хилцээрүүд хийгдээд тэгээ Монголын төр энэ хувийн компани өмнө үүрэг хүлээсэн. Ямар үүрэг хүлээсэн гэхээр энэ компани барьсан барилгыг зориултынхаа дагуу эмнэлгийн зориултээр ашиглаад ингээд хавтар судлын үндэсний төвийн өргөтгөл хийя гэд энийг түрээслэе гэж тохирсон байна. Тэгээд тохироод 2020 оны улсын төсөв дээр 6.7 тэрбум төгрөг суудгаа түрээсийн төлбөр гэж үүнээсээ 3.7-ыг нь түрээсийн төлбөр гэж суулгасан бүртлөө одоо болохоор түрээсийн төлбөрийн өөр зориултээр ашиглах ийм нөхцөл байдал үүсээд байгаа байхгүй. А гэтэл өнөөдөр Монгол улсад жилд 6,000 гаруй хүн хавдраар онцлогдоод 80% нь хожуу үедээ онцлогдож байна гэж байна. 80% нь хожуу үед. 10 хүн хавдраар өвчлсөн байхад 8 хүн хожуу үедээ онцлогдож жилд хорт хавдраар 4,000 гаруй хүн амьнасаа алдаж байгаа. Ийм аимшигтай тоо байгаа байхгүй. Тийм учраас энэ хавдар судлалын төвийг удирдж байгаа манай Чинбүрэн эмчийг гавья тэмч болгосон. Монголын ард түмэн энэ хавдрын эсрэг тэмцээрээгээд өнөөдөр улсын их хурлын гишүүн болгоод бидний дунд суулгаж байгаа. Хавдрын төлөө маш тэмцэж байгаа хүн. Тэгээ энэ хүн бас энэний төлөө дуу хоолой болох ёстой гэж би ойлгож байгаа байхгүй ойлгож байна. А гэтэл өнөөдөр тэр нөгөө төсөвт батлуулсан төрөөсийн төлбөрөгдөг 3.7 төгрөгийг өгөхгүй дуу унжаад ингэж сууж Монголын төр болохгүй. Ингэж ховийн өвчлөөдөө хулигтаж болохгүй. Өнөөдөр ингээ хорт хавдраар дээшээ тэнгэр бол доошоо газар хатуу олон зуун мянган хүн өнөөдөр тэр хавдрын дараах мэс засалд орох гээд хавдрын дараах хэмжлэгээ хэлэх гээд коридороор дүүрэн хөвтөж шүү дээ. Коридороор дүүрэн хөвтөж. Гэтэл манай 1-р эмнэлэг дээр маш амжилттай 100 хүний өнөөдөр элэг шилжүүлэн суулгачлаа. 3-р эмнэлэг дээр хавдрын мэс засал хийлгэж байна. 2-р эмнэлэг дээр хавдрын мэс засал хийлгэж байна. Яхаараа хавдрын мэс засал нь өөр эмнэлэг дээр хийлгэчээд хавдрын дараах хэмжлэг нь ганцхан эмнэлэг дээр хийлгэж явах ёстой юм бэ?
нэгэн талаа одоо мэс цаслын хийсэн бол дараагийн эмнэлгүүд нь тэр хавдрын дараах энэ эмчилгээг хийгээд явах юм бол энэ хавдрын дараах эмчилгээ авч байгаа энэ хүмүүс чинь ачаад бол багсан шүү дээ. Багс. Нэгд. Хоёрдугаарт бол энэ зориултынхын дагуу байгаа энэ төрөөсөн мөнгө улсын төсөвт суусан энэ төрөөсөн мөнгө нь өгөхгүй мө одоо. Ингэж дуу унжиж болох юм уу? Ингэж ард түмнийхээ жаргал зовлонгоор бид нэр тоглож болох юм уу? Би энэ зүйлийг л хэлж санал хураалгасан байхгүй энэ зүйлийг хэлж. Тэгээ одоо эрүүл мэндийн сайттай би бас ярилаа. Бид эрүүл мэндийн сайт хэлж байгаа. Та нар үнэхээр тэгж байгаа бол энэ байшинг нь худалдаж аваа. Худалдаж ав. Тэгэхгүй бол энэ ховын хөвшлийн компани чинь 40-50 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийчээд төртөө тохирч хөрөнгө оруулалт хийчээд зөвхөн жилийнхаа хүнд гэхэд жилд 5 тэрбум төгрөгийн хүүгийн зардал төлөө сууж штт. А гэтэл төрөөс өгч байгаа төрөөсийн зардал нь 3.7 тэрбум. Нөгөө төлж байгаа хүүгийн зарлаас нь баг төрөөсийн зардал өгчөж энэ мөнгө өгөхгүй луу унжаад ингээ өвчтнүүд хэдэн зуун мянгаараа хохироод эмнэлгийн коридорт хэдэн зуугаараа ингээд байж аж болохгүй. Ийм аимшигтэй дүр зураг байгаа. Тэгэхээр энэ асуудал дээр болоод Чимбүрэн сайд одоо их хурлын гишүүн болсон учраас одоо дуу хоолой болох хэвээр. Энэ асуудлыг арталт нь гаргах хэвээр гэж. Одоо энэ асуудлыг шийдвэрлэж улсын төсөв дээр мөнгө тавиулсан хүн Чимбүрэн гишүүн шүү дээ, тийм ээ? Тийм учраас Чимбүрэн гишүүн одоо энэ эрүүл мэндийн сайд шинэ сайд хавдар судлын үндэсний төвийн удирдлагууд бол энэ асуудал дээр